Гэр бүлийн пиццаны газар. Ишүний ээлжинд 12-6 хоронд ажиллаад 7 хоног 120 доллар олох боломж байна. Чамд дилэгц, камер болон аюулгүй байдлын хэрэгсэл, манимтрониксуудтай харьцах багажнуудыг өгөх болно. Бид чинь бэртэл гаргавал бид нэр ямар нэгэн хариуцлага өгөхгүй. Тэгээ зөвшөөрж байгаа бол 1888 Фазбергийн дугаард холбогдорой. Хин бүр юм нэг сонин дээр бүр угаасаа чи үхнэ гэсэн зар дээр хин өөр очих юм тийм үү тээ. Сайн бацхан үзэгчтэй тоглоомын талаарын дараачийн ангийг хөвөлж байна. За тэгэхээр өнөөдөр та бүхний хамгийн их асуудаг Finance Freddy-ийн бас нэг анги хийж байна. Тэгээ ууг нь бол Scott Kaftnis-ээр май fuck. Ууг нь Scott Kaftnis-ээр Finance Freddy-с нь бол айл 4-р анги дээр төгсгөлэн ангиж хилжсэн. Гэхдээ баг төгсгөлэн ангиа баяр бүх анги дээр тэрнээсөө шилж байгаа. За Avengers-ийн Infinity War дээр одоо 14 тэр бом боломжийг харлаа. Нэгтэл яллаа гэхэд яг Scott Kaft орж ирээд би зөв бүгднгээр нэг тоглоом хийчих гэж байгаа юм шиг. Ингээд бол ингээд тоглоом дуусахгүй одоо бүр өргөж яваад байгаа. Бүр сүлдээ VR болцсон. За миний бодлоор ихэд Scott Kaft нь маш их мессеж очиж байгаа хэл та мэдээж дараачийн. Эсвэл одоо ийм тоглоомыг үзмэрэн түүх ойлгохдохгүй байх. Эсвэл одоо ном гаргаач ингээд бүр хасар их дарамтандор ажиллаж магадгүй. Гэхдээ ерөнхийдөө яг FNAF гарч байхад бол FNAF 57 сансард гээд нэг тийм шог зураг гарч ирсэн. Гэхдээ одоо ерөнхийдөө тэр их шог зураг гэж хэлэхэд маш хэцүү. Дараач анги хаана яаж гарах нь бол мэдээж ойлгомжгүй байгаа. За FNAF дуусахгүйгийн бас нэг жишээ гэвэл дөнгөс сайхан Scott Kaft-ын өөрийнхөө сайт дээр шинэ зураг оруулсан. За яг энэ кино юм уу, тоглоом юм уу, Google дээр юм уу, ном юм уу, үнэхээр ойлгомжгүй нэг юм зураг. За мэдээж Scott Kaft нь л яг явах тосон мэдээж ойлгомжтой болж эхэлдэг байгаа. За тоглоом дуусах хаа байсан гэдгийг илтгэх бас нэг юм зүйл юу вэ гэвэл за Hellbound-д VR дуусах үед нэг юм цоочтой нэг юм татвар онгогоо тэрний цаанаас нь glitch trap гэж нэрлэгдсэн. За яг зөв анх харсан бол мэдээж spring trap гэж дуудахаар тэр одоо өмсгөл өмсөхөн гарч ирээд чимээгүй гэсэн тэр дохоог өнгөтэй цаашаага сүдэрлээ яваад өгдөг. За яг энэ хэсгийг детальчилж маш сайн харах юм бол ерөөхдөө тэр яг цоожин дээр маш олон гарын хэв байгаа нь бидний өмнө бас яг хүн байсан амир ойлгомжтой болж эхэлж байгаа. За мөн яг дараачинг байгаа гэдгийг илтгэсэн юм юу вэ гэвэл за тэр касетууд бол бүр үнэхээр ойлгомжгүй юмнууд. Зүгээр ерөөсөө Jeremy-г тэнцээ авахыг би харсан. Эсвэл одоо ихэдөө Scott Kaft бол Jeremy-г их нэрийг маш замбраагаар эргэлж जैन. Яг энэ Jeremy гэдэг нэртэй хүн Scott Kaft-ны буруу мэдсэн юмэр. Ихэдөө баг ухж байгаа дүр болгон Jeremy гэдэг нэртэй. Тийм. Муухай зүйл болоод байгаа. За хамгийн ойлгомжтой нэг касет юу вэ гэвэл за нэг эмхтэй бол мэдээж яг энэ тоглоомын үйлдвэрийн явцын тухай нэг юм яриад байгаа юм л та. За энэ явцад одоо Jeremy гэх залуу графикийн тал дээр ажилддаг байж байгаа. За нэг өдөр яг ажил дээр нөгөө эмхтэй маань ирсэн чинь зүгээр тэр өрөөгөр нийл бих болцсон. Тэгээд шатал дээр нэг хайлоны маск байсан гэд хэлдэг. Тэгтэл яг өөр газраас олж уншихад бол хоол сонсоход бол тэр нэг бих гэж одоо орсон чинь тэр нь Jeremy-ийн цус байсан газар Halloween-ийн маск гэсэн чинь тэр царай нэсэн гээд. За яг тэр газар байсан тэр дизайны тэр багчаар өөрөө царайг хусайцсан гэхдээ ойлголтыг биднэрт өгөх нэг тийм касет байгаа. За миний санаж байгаагаар 4 баха. За тэгээд Scott бол мэдээж тоглоом хийж байгаа нэрнээ бидний зүгээр тоолгох сайхан өвдөж чадчаад за тэгээд дараачаа ингээ 100,000 гарал зардаг нэг тийм тоглоомын зохиолж байгаа. За тэгээд ном бол мэдээж одоо тоглоомоос гадна хамгийн амар ашиг болж байгаа юм. Яагаад вэ гэвэл ном яг тоглоомтойгоо нийцэх байгаа юм шиг ирнэ.
тоглоом яг бүр далд минь гаргаад өгсөн. Зөв номыг уншихгүй бол мэдээж тэр тоглоомыг бол бүр ойлгохгүй магадaltaй нэг тийм. Нэг ерхэд бол яг тэр мөнгө олж чадахгүйсэн үедээ тийм амар гомдож явд юм гээд бүр одоо бол баг олж болох бүх юмар мөнгөг олж байна. Одоо баг кино их нөлгөө олцсон байгаа. За баг дараа жил кино гарцсан байж магадгүй. Ерхэд бол сүүлийн 5 жил аим шиг тоглоомыг Finance Freddy's ерхэд бол нилээн дээгүр барь эзэлж явж байгаа. За тэгэхээр номон дээр Чарли гэдэг нэг тийм робот охин гээл гараал идэгэлтэй. Ерхэд бол тэр Чарлиг охин яг хэн байсан бэ гэвэл одоо Афтон буюу бидний яг энэ биднийг айлгаад байгаа нэр роботуудыг зохиож байгаа нэ охин байсан байгаа. За яг тэр робот үхээд за мань зохиолч хүн охиндоо зориулаад нэг юм бийгээд за бийг нь робот дотор игээд зүүгээр хатгаад роботыг бихэлсэн гэдэг нэг тийм хүн итгэхэргүй юм яриад тэгээ бүр үнэхээр хүн итгэхэргүй бах гэд тэр бэйби роботыг харангуут бүр биендээ нэг тэр зүүнүүдэнд байж байгаа яг тэр номтой бүр яг 100% холбогдчиход идэг. За тэгэхээр одоо тэр охиныг идсэн робот бол мэдээж охиныг идчихээд робот болоо муу санаа сонсон гэдэг бол эннээс өмнө муу санаа сонсон гэдэг нь яг ингээд аав нь тэр охиндоо зориулж роботсэн гэдгээр яг тодорхойлогдоод байгаа. За ном болон Finance Freddy's World бол бараг л нэг имийг хальтхан харуулад өнгөрдөг нь юу вэ гэвэл цаанаа ажилдаа би завгүй байна охиндоо шинэ биеийг нь хийж гэж хэлдэг. За яг минь зохиолч хүн яг охиндоо зориулж дөрөв биесэн нялх ус үе, арай том бус үе, арай том бус үе. За мэдээж яг залуу үе гээд дөрөв. За мэдээж энэ дөрөв бол зүгээр л яг хөшрөлтийн үйл явц нь явагдаж байгаа юм шиг өөртөө санагддаг ч гэсэн гаднаас бол энэ бол зүгээр л робот байгаа. За Finance Freddy's бол яг нийтдээ 5 ном гарцсан байгаа. За мэдээж ихнийх бол Sailor Eyes, дараачих нь Fort Closet, Survival Log Book. Тэгээ баг сүүлийн нэр мэдтгэе болсон дөө тоглоом нэрнүүдийн. Хэн баг FNAF хэдий тоглож байгаа ч өөрөө мэдгээ болтлт тийм айгүй олон анги. Яг юу болох гэдэг нь мэдгэдэггүй нэг тийм солонгос олон кино шиг ерөөсөө нэг анги болгоо нэг тийм тогтсон юмгүй баг тоглоод бүр ухчиж нэг юм арай гэж нэг юм ойлгож авангуут даачанг дээр тэр ойлголт юм бүр шал өөр болгаашдаг. За тэгэхээр энэ одоо энэ тоглоомны талаар дээр яригдах нэг юу вэ гэвэл яагаад энэ тоглоомны баг гол дүр болсон энэ метроник энэ хэлфонт дээр гараагүй вэ гэхээр за юу ч гэсэн яг энэ гол дүр болсон энэ антро кимбэ гэвэл за голден фредди байгаа мэдээж. За голден фреддигийн пластера бороод ирээд энтэй нугч чаг үл юм бол ерөөхдөө голден фредди ерөөсөө үзэгдээгүй баллор гарч ирээгүй бас нашийн дөрмөнлөлтөө гэхдээ баллор олгол дүр биш. За яг нэг онц биш гэхдээ яг яагаад ерөөхдөө голден фредди орж ирээгүй гэвэл өмнө нь ultimate custom night-ийн төгсгөлд голден фредди одоо ингэж хүлээ дууслаа миний цуврал ингэ байхгүй гэж тиймэрхүү утгатай юм билээ голден фредди. Ерхдөө Golden Freddy Purple Man 2 танд чатж байгаа гэж ойлгож байна. Одоо бол бид нэр Purple Guy-ийн яг юу гэдэг таатай л нүр тулна гэсэн үг. Номыг за бүр товч хэлбэрийн уншлаа хэдий ч Charlie гэх охин ирээдүүд найзуудтайгаа ирдэгэд өссөн газар та ирэхээр боллоо гэдэг нөгөө одоо яг гарах гэж байгаа итийн chapter 2 шиг нэг тийм юм болж байгаа. Ерхдөө яг номны ерхэд бол их хэсэгт юу гардаг вэ гэвэл ингээд хуучин төрс нутагтаа ирсэн чинь ингээд ерөөсөө айгүй хүнс мөс одлоо ханахууд дарагдсан юм бидний төрсэн газар бүр танигдахгүй болчихгээд охин хэлээд ерхдөө яг тэр номны их хэсэг дуустдаг байгаа. За тэгэхээр Scott Captain Finance Redis нэгийг гаргачаад ерхдөө ашиг ойлдоод ирэхээр нь яаж цаашаа сайн явуулах талаа ерхэд бодцсон байсан гэний хэдүүлээ яаж мэдж авсан бэ гэвэл Finance Freddy's 2-ын сонинг та бүхэн сайн ажиглаарай. Дээд хэсэгт нь Finance Freddy's 3-ын хэсэг харагддаг. За энэ бол мэдээж 3 гарна гэсэн баталгаа. Тэр ерхэдтэй бол яг Scott Cap-ыг дараа нь гаргах үс юм одоо өмнө үлдсэн өрчлөн тооцолж исэн яг
юу юу байсан бэ гэвэл Finance Redis World гарах байсны хэдүүлээ. Finance Redis 2-ын ширэндэр гарах GG-гээ сарж болно. За тэгээ өмнөх ангиудтайгаа адилхан энэ үрээд тоглоом талаарын дараачигаа ангийг өндөрлүүлээ. За тэгээ та бүхэн миний Instagram болон комментууд дээр хэлэх гэсэн үг, асуух гэсэн асуулт, юм уу санал хүсэлт бүх юмыг чөлөөтэйгээр хэлж болох байгаа. За тэгээд лайк дараад, subscribe дараад дараач байгаа бичлүүдийг тоглон үзээрэй. За мөн бендиг бол яг тоглох боломж байхгүйгаа, харин оронд нь Baldi, Hello Neighbor эсвэл Walking Dead бол Mafia 3-ыг би яг дуустал нь цуурлыг өргөлүүлж болно. Гэхдээ яг тухайн үед тоглоомыг бол мэдээж хүмүүс нэх үзэхгүйс болохоор ерөөдөө цуурлал магадгүй дууссан гэж ойлгож болох байгаа. Тэгээд энэ ангийн өрөөнд үлдлээ. Баяртай. Peace.